шоколж лиса бивэр өрсөлдөгчгүй хоёр дахь бүлэг бидний өрсөлдөгчгүй бурхан бичигдсэн үгс нь ойлголт бол амьдрсан үгс нь эрдэм бол гэгэн августэн түнэтэ игних хэн ч үгүй 1980-аад оны сүүлээр интегритети мьюзик байгууллага хайд америк Газар газрын магтаалык танилцуулж ичиснэр Христиан магтаал сураараа өөрчлөгдсэ. Манайх сар бүр захаалсан шин дуутаг уурцга догдлон хүлээгээд л. Тийм ээ, би тийм л өртний хүн. Хүлээж авахаараа илэгцэлэн товлолдог байж үүлээ. Дуртаа дуугаа зогсоо заагуу товлуулсаар байгаад нөхөр минь замд гараа сонсий гэхээр нөгөө гой дээшээ доошо болдог өнгүүд нь бүд дайрлаад пар пар хийсэн чимэл гардаг болчихсон бай бит ялангуя баярл африк мен баярл гэдэг хурцт тун дуртай байж үлээ миний хоёр дахь аустин мики маусын бандагтайга харагдtuk сүнсний моро унаадл соускэр шар үсэ нэмруулаадл нэг хүцэдл дагаж дуулдаг байсан нь одоо ч харагдах шиг нэг дууныхан дондор өмнөд африкийн магдален уудирдагч марш цогцолгоор no one like jesus гэж хэлдэг байв инэн Есүстэй хинч ихнэхгүй гэсэн утгатай боловч өвгчлөхээр Есүс бүгдээрээ дурггүй гэж бас ойлгогдож болох өгүүлбэр юм. Тэгэд энэ дууг ахин дахин тоглуулж бүр гурван настай зулзаг минь Магдалины үтрдэг чиг дан чин сэтгэлээсээ энэ үгийг тонгоглоно. Гэтэл нэг өдөр Остины надаас асууж байна. Ээжэ ээ яагаад Есүс бүгдэрээ дурггүй юм бэ? Тэхэр нь би эн чинь хүмүүс Есүс дурггүй гэсэн үг биш. Харин хинч Есүсттэй адилхан биш гэсэнгүй байхгүй юу гэж ирээд л байдгаараа тайлбарллаа. Бурхан ганцаархнаа гэдэг нь бид ганцаартмал уйтгартай бурханд өвлөжлөг гэсэн үг биш юм. Төвнтэй игних зэрэгцэх хинч байхгүй гэдэг нь хүмүүс төвд дурггүй гэсэн үг биш. Бидний бурхан зүгээр л гөлрөөд хүлээгээд сууж байдаг бурхан биш. Тэр бүгдд харагдаж өдгөө ажлаа дуусгаад тухлан сууж байгаа бүгөөд хүүхдүүд нь түүнес юм асууход дуртаяа хариулдаг. Төнцилэн Дэдин Дэд Бурхан маань цанхны гаднаас биднэрүү шагаадаг нэг юм биш. Тэрээр өнгөрсөн одоо ирээдүг бүгдийг нь мэддэг бас чаддаг учраас ихэнт төгсгөлгүйг нь харж төгсгсөн бүхнээ дахин ивлүүлдэг. Бурхан бидний нүүд биш. Бидний бурхны алсын хара хэрэгтэй учраас л бурхан биднэр дамжуулан гадгшаа харахыг хүсдэг. Дэдин Дэд гэдгийг нэрээр бидний мэдхгүй Дэд Бурханыг төрсөлдөг. Дуулал 96 дээр бичээж энэ ишлэлийг багтан өгүүлжээ. Эзэнт шин дууг дуулцгаа бүх газар дэлхий эзэнт дуулахтун эзэнт дуулж түүний нэрийг магтахтун түүний авралыг өдрөөс өдрөд тунгоглохтун түүний яруу алдрыг үндэстнүүдэд тунгоглож түүний гайхамшигт үйлсийг бүх ард түмнүүдийн дунд ярихтун учрын эзэн агуу бөгөөд агуу ихээр магтагдах нэгэн мөн бүх бурхтаас дээгүр түүнес имэхтун учраас хүмүүсийн бүх бурхтанд шүтээнүүд юм Харыг эзэн Тэнгэрсийг бүтээсэн бilé түүний яруу алдар ба сүр жавхлан би түүний ариун газарт хүч чадал үзэгслэн би арт түмүүдийн ургуд эзэнд өргөх түн эзэнд яруу алдар ба хүч чадлыг өргөх түн нэрдэн дүүзэх яруу алдрыг эзэнд өргөх түн өргөлөө авчран түүний өргөөний хашаанд эрэх түн ариун хүндэтгэл донд эзэнд мөргөх түн бүх дэлхий түүний өмнө чичрэх түн нэгээс 9 Бурхантай игних хинч байхгүй бичээс янз янзаар ахин дахин хэлжээ. Энэ нь зүгээр нэг бидний нэ бодлогошруулах гэсэн урай бүхий асуулт биш харин хинч биш гэдэг чанг хариулттай гүссэн амьдрал шийдэгч шаардлага юм. Бид энэ тунхоглолт хэрхэн хантнараа л Бурханы бидэнд зориулсан зүйлийг нэг болох үлэн авна. Нөгөө бол түлхэн татгалцсан. Нэгэн цагт өөрийгөө дэдин дэг дэйд Бурхан гэж эндүрсэн нэг гарч иржээ. Бид түүнийг сатан гэдэг нэрээр нь мэдэх боловч Тэрээр тухан уйд магтал үрддэг, тэрүүн тэнгирэлж, үүрийн цолмон, люцифер гэгддэг байв. Тэрээр бурхны алдрыг тэн, сентин ариун оршууд зогсдог байжээ. Изгийл 28-ын 12-ос 17-дэр түүний гин хүү дөрсөлдэй. Хүний хүчид тэрэн хааны тухай гашуудлын дуу гарган түүн дөгүүл. Эзэн бурхан ингэж айлдаж байна. Чавд мэрэгэн ухаанаар бялхсан үзэгсэлэн төгс бүрэн төгөл төр тамга байв. Бурхны цэцэрлэг идэнт чи байв. Эрдэнсийн чулуу бүр чамаг бүрхэж байла. Бадмарг, молор, алмаас, бендеря, судал гартам, хаш, индраниль, оюу, маргад байв. Хүрээ өвглөрөд чинь чиний дотор алтар урлагдсан байв. Чамаг бүтэсэн өдөрт тдгээр нь бэлтгэгдсэн байла. Цих халхалдаг, тослогдсон хөрөв байсан бич чамаг байрлуулсан. Бурхны ариун ууланд чи байв. Галт чулуунуудын хэн дондор чи явла бүтээгцэн өдрөөсөө ахуулын дотроос ч гажууд алдах хүртэл замлуудараа чи гим зэмгүй байв наймааныхаа хөвчлөөр чи дотроосоо үчирхийллэр дөөж нүгөл үлдв тимэс бич хамааг бурхны уулаас бузарцсан юм мэдхөөсөн халхлагч хөрөө ба бич хамааг галт чулуунуудын дундаас устгов гоо үзэглэнгээсээ болж зүрх чи бардам но сүр жавхлангийнхаа улмаас сэтэн ухаанаа чий завхруулж бич хамааг газарт хайж Хатад чамаа харуулгын тулд өвнөн тавина. Бурхан түүнийг гоож цэслэнгэр гойж цэц ухаанаар цалгиаж хев хэлбэр үйл ажиллагаа бүх талаар хосгүй төгс бүтээжээ. Гэтэл явандо түүний Магдалин чансаа муудаж тэрвэр зүгээр л хэлбэртеж эхэлсэн болтой. Тэр ч юм яаж нүгэл хийсэн нь бүрхэг боловч ямар ч байсан тэр гайхамшигтай цэцэн бүтэл бүтээгч эзэнтэйгэ шүргөөцөлдөж эхэлжээ. Магдал хүн тэтгэлийн тал дээр бид нэг зүйлийг мэдэх ёстой Бид бурхнаас тусгаар байвал юуч биш болно? Исая Люциферийн алдааг ин дүрсэлдэг. Аяа, өөрийнхөө гэлбацалм. Чи яаж Тэнгэрээс унваа? Үндэстнүүдиг дордуулагч чи хөсөр хайгдлаа. Учир нь чи зөрхөндөө би Тэнгэрт гарна, би Бурхны оддын дээр сэнтигэ босхон. Би умардын хэлийн чандад чуулгын уулан дээр залран, би үлсень оройдэр гарна, би өөрийнхөө хамгийн дээд нэгэн лууга айлт болгонд гэсэн Исая 14-ийн 12-оос 14. Люцифер төдийнгээд болхын байдгаа өөрийн цолм, люциферж байхаа больж мэхлэгч сатан болон хувиржээ. Энэ ухралт нь түүний зөрхнөөс л эхэлсэн юм. Тэр төгс эхэлсэн ч төгсгөлдөө сүрсэн. Харин бид боон алдаа эндэлтээ төрсөн боловч дахин төрөлтөр Христ дотор бүрэн бүтэн төгс болсон юм. Бардамзан өөрийгөө шүтгэж хүргдэг бол даруунзан бардамлын аминч чанарыг өвддөг. Исая эзний үзад хич биш болжээ тэгээд би би сүрсэн тул золгүй яагаад гэвэл би бузар уруултай хүн би бузар уруултай хүмүүсийн дунд амьдардаг үчин нүдмийн түг түмдийн эзэн болох хааник харлаа гэж хэлв Исая 6-гийн 5 Исаягийн даруулсалт бурхан хариу үйлдэж Юсефферийн голоор нь алхдаг байсан галт чулуудын нэгийг даруулсан Исая дээр авчирчээ Тэгэхэд сираф өтний тахлын ширээнээс хямсаагаар авсан шатаж байгаа нүрс гартаа барин над руу нисэж ирв. Тэгээд тэр аминд минь хүргэж харагтэн. Энд чиний яаманд хөрснөр чиний хилэн цавч хаягдж чиний нүгэл уужлаглав гэв. Исая 6-гийн 6-аас 7. Хэрэг бид Бурхныг хайвал олно. Өвгөрөө бид Бурхныг цорын ганц ариун сайн зам үнэн ам дээдин дээд бурхан гэдгийг нь мэднэ. Өө мүнхийн, мүнх оршагч, бурхан өөрөө мөнхийн мөнх оршигч түүнд ихлэлцэг гэж байхгүй Түүнээс өмнө өөр бурхан байгаагүй бидний бурхан хувсан бие болоогүй бидний бурхан байсан байгаа эх бурхан бидний давтагдшихгүй онцоо чанарыгч бурхан л бүтээсэн Түүнээс өмнө ямар ч бурхан байгаагүй Тиймээс бид түүний өмнөр бурхадтай байж болохгүй Бурхан хэдийн үүсгэдэггүй боловч түүний байдгийг хэн ч нээж чадахгүй Ром ном ингэж хэлжээ Учир нь бурхны тухай мэдэж болох зүйлийг тэдний донд илэрхий байдаг агаад бурхан тэдэнд үнийг ил болгосон юм. ертөнцийн бүтээгчнээс хош түүний үл үзэгдэх чанараар түүний мөнх хүч ба бурхан чанар нь бүтээгдсэн зүйлсээр дамжиж ойлгогдож илэрхий харагдж байгаа тул тэдэнд шалтга байхгүй. Ром 19:20 Бурхан байгаад бүх бүтээл баталдаг. Гэвтээ хүн бид бурхныг тодорхойлн гэж байхгүй. Энэ бүлэг бурхан таах хоёрын харьцааг тис өөр төвшөнд гаргах болтгой тэнгэрийн ааманд биднийг өөсөлдөгчгүй хаалдаг учраас бид ч бас өөсөлдөгчгүй охид мөн тиймээс бурхны охин шиг амьдрихийн тулд энэ тэнгэрлэг хов заяанд юу юу багттай болохыг мэдэх хэрэгтэй ингхийн тулд өөсөлдөгчгүй бурхнаа улам таньж мэдэх хэрэгтэй мириам вебстрийн тайбар тойлд бурхныг төгс хүчэт цэц ухаанд сайн сайхан оршигч бөгөөд хүндэтгэл мөргөлийг хүлен авгч ёртөнцийн бүтээгч захиргач гэдэг чи үүнийг төгс тодорхойлтог гэж бодож байгаа бол үгүй юм энэ бол дөнгөж өнгөн дürслэл бид газрын хилтэй газрын хүмүүс ухраас тэр хизгааргүй нэгний талаар ойлгох гэж зүтэрдэг бид үгээр дürслч чадангүй нэгнийг яаж дürслэн ойлгох бിലэ бурхан ямарч тодорхойлолтод баригдахгүй ямарва зүйлээр тодорхойлгын тулд Тэр зүйлийг чинь бодтой харуулдох үгсээр үндсэн чанарыг нь дürсжүүлэх ёстой. Гэтэл бурхан хүний хيليг давснараа эдгээр хэмжээсийг зад таттаг. Тэгэхэр тодорхойлтоо орхи. Тэвэл бурханыг дürсэл болох уу? Бас л боломгүй. Бид ойртгын аргагүй гэрэлт сохрог гэж байж яаж хэлбэр төрхийг нь олж харах бэ лээ? Ерөөлг бөгөөд цор ганц хэмжээшгүй ирэхт хаадын хаан эцдин эзэн цагт нь үүнийг харуулна. Төнд ганцаард нь өгшгүй мөнх бөөгд хуршгүй гэрэл дотор орштог ямар ч хүн төнийг хараагүй бөгөөд хадж чадахгүй төнд хүндэтгэл ба мөнхс ноёрхлонд байг аамен 1 дугаар Тимот 6-гийн 15-аас 16 Нүтман бурхны дүр төрхийг тогтж хадж чадахгүй байхад дэмил, бид яаж төний гайхамшгийг бүрэн утгаар нь цогцлоон өгөөлөх бിലэ үгч олдохгүй бурхны гайхамшгийг үзээд бид дэмийл явын үгийг давтаж хэлэх биз Таны тухайн хэрэгээ сонсч л байлаа би. Тэгтэл одоо нүдминь таныг харж байна. Харин би хилснэсээ буцаж байна. Үнс шороон донд гэмшиг гэв. Яв 42-ийн 5-аас 6. Бурхны талаарх энэйлчлэл нь явын дотор улам их цангаа төрүүлжээ. Олон хүн бурхны талаарх энэйлчлэлийн өөрмөгт цадчихдаг. Бид номлол подкаст сонсоодл, Facebook, Instagram-ын олон лайк та постиг дараад л өөр нэгний найрын ширээний үлдгдлийг тэтвит хийгээд л хандчдаг. Эцгээр нь буруу биш лтэй. Гэхдээ чамд зориулаад билтчихсэн байгаа бурхны найрын ширээний дэргэд энэ бүхний зүгээр л талхны өөрмг юм. Гэтэл бурхан ч хамааг өөрийнх нь итгэмжтэй чанараар хооллоосаа гэж хүсдэг. Би чиний хоолны дурслиг хөдөлгөмөр байна. Яагаад гэвэл бурхны тухай ярихын нэг хэрэг бол чамтай ярихыг хүсч буй. Бурхныг сонсхон тийс өөр хэрэг буюу. Зарим хүн ярь чаддгүй бурхтд өөлчлөдг. Эн эн жинхэн бурхны мөн чанарыг дормжилж байгаа хэрэг нь ягт гээд бурхан чимээгүй байсан ч гайхамшигт үйлдэлүүд нь түүнийг чангаар мэдгддэг. Бурхан биднийг тайдхаруулж зөвлөхөөр ариун сүнсээ илгээсэн. Библийг уншигдчих. Ариун сүнсл биднийг бүх үнэнд заавруулж хөтөлдөг. Бурхан хилгөө дүлий шүтэн биш. Бурхан ярь чадахгүй демил сонстдог аа биш. Хэрэг бид бурхны нууцлог чанарыг бүлээн зөвшөөрөхгүй юм бол түүнт хэрэгэн ойртохоор мэдхгүй. Бурхан бидэнтэй үгээрээ, бүтээлээрээ зарцаараа дамжуулан зүуд үзэгдэл бий болох чуулганыхаа уйлда бүхий хэсгээр ярьдаг. Бурхан чамтай энэ номоор ярина гэдэгт би итгэж хэлбарч байна. Бурхан ярьдаг гол асуудал нь бид түүний хэр зэрэг сонсож байна гэдэгт би. Бид Бурханыг юу тааж харцуулшгүй, хязгааргүй, гайхамшигтай гэдгийг гүлэн зөвшөөрч тэр бидэнтэй ярихыг хүсдэг гэдэгт итгэих гэдэг ёстой. Нэрт теологч Томас Аквинас парк бух насара бурхны тухай бичжээ. Тахилч бөгөөд гүн ухаанч тэрбэр шинжлэх ухааны ололтод бүтээгч бурхныхаа талаарх ойлголтыг гоцлуулахар насара хөдлмөрлжээ. Гэвч нас бархийнхаа 3 сарын өмнө Аквинас өн мөгийн ертөнцийг үзгедлэр харам бишрээд хамгийн сүлд дарааг уугий бичээд үзгее хураасан гэдэг. Миний хүчин зүтгэл дууслаа. Бурхны эિલ્жлэлийн дэргэд насара бичсэн бүхэн маань зүгээр л сүрлэжжээ. Уг их нарин судалж үж 40 он бот ном бичсэн энэ аггүй хүн бурхны сүр жаглан чуулгын гайхамшгийг тунхаглахаас өөр үггүй болжээ. Түүнчлэн тэр хүн өнөөдрийнхөөс тис өөр 90 цагт амьдрч байсныг мэдэрээ. Тэр үед үг нь маш гүн гүнзгий утга илэрхийлдэг байсан бөгөөд бүгд том нарин нэхур ханддаг байжээ. Уншиж бичих завшаанд агцгүй баян язгууртан эртэн дарахтнуудад л олддог байв. Томса Аквинас бол үгийн мастер байсан. Гэхдээ тэр насныхаа хөдөлмөрийг зүрлэтэй жишсэн юм. Ер нь сүрлэр үнцэнгүй юм ийл төрсөлт. Сүрлэлн бууданы хаягдал бөгөөд мал амтны хэвтер уурмлын бордонтлаа ашиглагддаг зүйль. Үндсэндээ Аквинас өөрийнхөө нэг насны ажлыг хүн малын уулд гişгэгдэхтэй л таарна гэж үзжээ. Бурхны тухай бичих болон бурхны илчиллийн хооронд ийм л ялгаа байж Аквинасын хамгий хамгийн сүүлд бичсэн хоёр өгүүлбэр нь түүний 20 жилийн дурс бичсэн бүтээл тоймлаас нь хавгу ихийг өгөөсөн боيو Аквинас энэ өгөө үнэхээр биширч мхийсэн сэтгэлээр бичжээ Учин тэрбээр амьдлихаа төвсөлд яг л Бурхныг огт мэдхгүй үедэл хамгийн сайн мэдэн хүмэн өөрөөс нь мянгаа жилийн тэрте Августины тунгагилсан өгийг бийэр мэдэрсэн байна Бид Бурхныг огт мэдхгүй үедл Бурхны тухаййлчлал ундрын Бид бурхныг хүнийхээ утга агуулга ухамсраар тодорхойлох гэж оролддог. Бидний зүгээс бурхныг тодорхойлох гэж оролдох нь яаж чадахгүй нэлэх хүүхэд ээжигээ ийм тийм гэж тодорхойлохтоол ижгийн болно. Яг л халуун цөлийн элсэн дээр зогсоод цах хизгааргүй далаан ус далаан гүнийг дүрстэн хэлэх гэж оролдохтоол адил бидний бурхан яг хинбэ? Гэтэл бурхан ав маань биднийг өөртөнд ойртосоо өөрийн таньд мэдээс өршгөөг инэдлээс дууг сонсоосоо гэж хүсдэг яг л галын тухай мэдхэн нэг хэрэг бол гэрэл дулаан төлөгдлийг биээр үзэх нь тис өөр хэрэг байдаг шиг бурхан биднийг өөрийнх нь талар мэдэх биш харин яг өөрийн биечлэн мэдээсэ гэж үздэг бурхан бичээсд өөрийгөө ингэ танилцуулжээ би бол нэгэн би бол альфа ба омега би бол би би бол мөнхийн мөнх Би бол итгэлийн зохиогч бөгөөд төгсгөгч, би бол тэнгэр газрыг бүтээгч, би бол чадна, би бол хайр, би бол сайн, би бол таны дунд байгч, би бол үнэн, би бол таныг эдгэгч, би бол сүнс, би бол аав, би бол хүний дотор алдаршуулгдсан, би бол таныг гэрч, би бол илчлэгдсэн, би бол таныг төлөө, би бол бүхний дээр, би бол өршөөнгүй, би бол итгэмжтэй Би бол хүмүүсээ сэтцэн, би бол хамооны зохиогч биш, би бол амар тайвны зохиогч, би бол чиний хангамж, би бол нигүүлсэнгүү бөгөөд өгөөмөр, би бол уурлахта удаан, би бол өндөрт өргөмжлөгдсөн, би бол таны дотор ажилтдаг, би бол үл үзэгдэгч, би бол айс бурхан, би бол шудрагшүүгч, би бол хүмүүсийн аврагч, би бол хүлээсгүй, би бол бүхний байгуулагч, би бол шудраг Би бол амьд, би бол залгигч гал, би бол гэрэл, би бол таны рийн зүрхнээс том, би бол байгаа, байсан, айлсу бурхан, би бол ариун, би бол хүчрхэг, би бол таны рийн хүч, би бол таны рийн дуу, би бол хартай, би бол хүн биш, би бол бурхтын бурхан, эздийн эзэн, би бол агуу, хүчрхэг гайхам, би бол хэсэг биш, би бол таны рийн магтаал, би бол тулаанд танартай цэг Би бол дайчин, би бол та нарын уршиг газар, би бол та нарын хад хорогдох газар, би бол ганцаараа бурхан. Энэ бол зөвхөн нэгээхэн хэсэгнь шүү. Чи өөрө бүгдийн судалж үзвэл тун сайн. Харин энэ бүлгэрээ би бурхны гурван чанар дээр л төвлөрөн ярилцъя. Эхнийх нь бурхан ганцаараа бурхан гэдгийг мэдэх. Түүнээс өөр бурхан байхгүй. Сон Израила эзэн бол бидний бурхан бөгөөд ганц эзэн. Чи бурхан эцнийе бүх зүрх, бүх сэтгэл, бүх хүч чадлаараа хайрл. Дэд хуул 6-гийн 4-оос 5. Ганц бурхан гэдгийг гэд ертөнцийн бусад бурхадтай тэмцэлдээ нэгдүгээр байрт орсон бурхан гэж бүр ойлгоорой. Ганц гэдг нь тونهс уур бурхан байхгүй. Тэрвэр цорын ганц жинхэнэ амьд бурхан гэсэн үг юм шүү. Ганц гэдг нь тونهс уур байхгүй гэсэн үг. Тэр л ганцаараа цорын ганц жинхэнэ амьд бурхан Есүсч үүнийг агуул тушаалаараа хэлсэн. Чи бурхан эцнээ бүх зөрх бүх сэтгэл бүх оюун ухаанаараа хайрл. Энэ бол аг үнд бөгөөд анхны тушаал мөн. Ватай 22:37-оос 38. Бид бурханаа бүхий л зүрх сэтгэл оюунаараа хайрлсан шиг хардлаг өстө бурхан ганцаараа бидний хараанд байж ганцаараа бидний магтал хүндэтгэлийг ав өстө үүнийг хагас хугас зүрхээр хийх боломжгүй гэдгийг бурхан мэдтэг бөгөөд тэрээр ямар ч өрсөлтөгч бурхныг үлцэмт төвчөхгүй. Энэ нь чухаалг арга юм. Бурхан өөртөө ихгэлгүй дэ ийм тушаал өгөөгүй харин бидний төрч замаасаа гарах вэ гэсэндээ л өгчээ. Энэ нь өнөөгийн бидний жаахан ойлгомжгүй бичээс байж болно. Учир нь хүмүүс өнөөдөр хөдөөгөр эртний нэр уустай баримт шүтэн мөргөд байдаггүйч хүний бүтээсэн бүтээлт мөргдөг болсон. Бурхан энэ талаар хөөгтөддөө сэрэмжлүүлсэн. Та нар өөрсөттөө зориулан бүхний мөргөх гэж нутагтаа шүтэнүүдийг хийх яскгүй. Осөттө хөрөг эсвэл чулуун багныгч босголгүй хэлбэрт чулуугч бөө байрлуул өчрөн бий бол эзэн таанарын бурхан Левид 26-гийн 1 Бидний ихэнх нь байрныхаа гадаа чулуун баганд шүтэн босгоогүй гэхдээ энэ нь бидний зүрхэнд шүтэн байхгүй баталгаа биш юм шүтэн гэдг нь таны хамаг хүчээ авдаг бас хамаг хүчээ өгдөг зөвл чи үүнээс л ами авдаг гэсг хөрөгдөх гэж гүдг газарчэн байж болно Хоол хүнс мэт энэ жирийн зүйлөөс авахгүй л олон нийтийн сүлжээнд оролцох оролцооч нь ч байж болно. Хэрэгчийн бурхан өөрийгөө хим болохыг хийсэн дээрх цифсаалтыг дахин харвал бурхан бидний хүч, ам хорогдох газар гэснийг харна. Бурхнаас өөр ямар ч хүн харилцаа байгуулга, чамаг зөвхөнсгүй зарим нь манд хурд мэдрэмж маш хүтэн болдог. Тэгээд өөртөө таалагдчих байвал өөрийнхөө хөөхнг нь өөртөө таалагдчих байвал өөригөө сайн гэнэ мэдрэмжээр амьдрах юм бол мэдрэмж маань бидэнд худлаа гэлж төдөлгүй бид замааса төөрнө гэтэл өнөндөө дордсыг бурхан аваарлаараа үзгсэлэнтэй болгодог дуулал 149 4 ухраас л бид үзгсэлэнтэй юм бүх юмээ тэр тугаан цагт нь сайхнаар бүтээсэн номлогчийн өгс 311 ухраас л бид үзгсэлэнтэй юм энэ дэлхийн сайхан хөргөн гэгддэг тэнийг шүтэн дүр төрхийг бүр сонс бурхан чиний амьдралыг хэдийнэ юрөөс юм магталж давид шүтээнийг ингэж төрсөлжээ тэдний шүтээнүүд гิวэс мөнгө баалт хүний гарын бүтэл боيو амтаа боловч ярддаггүй нүдтэй боловч харддаггүй чихтэй боловч сонсдоггүй хамартай боловч үнэрлдэггүй гартай боловч тэмтэрдэггүй хөлтөө боловч алхдаггүй хоолоо орооч дуу гаргадаггүй тйдгэрийг бүтээгч тетэнд итгэвч бүгд тетэнтэйгэ адил буюу дуулал 115-ийн 4-өөс 8 Тэдэнд итгэгч бүгд тэдэнтэйгээ ажилхан болно гэдэг үг нь юу гсэн үг вэ? Хүний өмнө өргөмжлөх үедээ бид хүний бүтээх чадварт баригддаг. Шүтэн нь ямар ч ажиллагаагүй хэлбэр юм. Тэд хүнд тус хүргэх хүчийг агуулдаггүй. Зүгээр л амьд мэд дүртэй юм. Тэвгүй тэдний шүтэгчтэн жинхэнэ бурхнаас үүгцсэн мэдрэмжээ хөсөрдөж, дуу хоолоогаа алдаж, үйл хөдөлөлт хийх эрч хүлээгөө гээдэг. Чи бурхны хүндэтгэхтэй түнтее улам ажилхан болж альдраа салдэрт хүрдэг жинхэнэ бурхантай ихэнх зөвнихгүй учраас түүнийг дагсан хүн л жинхэнэ өөрийгөө олж авах нь чи бусдын сурагч байж болно гэхдээ бусдад мөргөж болохгүй бурхан бол альфа бөгөөд омега хоёр тах үнэн үн нь мүнх. бурхан мөнхийн мөнх бурхан юм үнийг өөрөөр альфа бөгөөд омега гэдэг альфа омега нь грек цагаан толгойн эхний болоод төгсгэлийн үсгүүм дэлгэж харах юм бол энэ нь эхнээсээ дууслаа гэсэн утгатай болон альфа нь эхлбэр эхлэл төрөлд үүр гара босгох гэсэн үг харин омегагийн тухайд тодорхойлолтод нь бүрхэг боловч төгсгөл эцсийн цэг хязгаар гэсэн утгатай магадгүй омега гэдэг тодорхойлолтод нь бидэнд илүү бүрхэг байдаг бах яг гэвэл хүмүүс бид ирээдүг биш өнгөрснийг л мэддэг тэмээс л бид бурхан руу улам ойртох ёстой юм бидний мэдэх цаг хугацааг анханаас нь гагцгүй бурхан л мэднэ тэмээс л бидний бурхантай хэн ч хин чигнэшгүй билээ Иесүс зүйлч Исая Учир нь би бурхан өөр байхгүй би бурхан Наадтай ижил нэг үг учраас өн өрдийн эртний зүлсийг санахтун зориглог мэн хэрэгжин би тааламжид бүхнээ гүйтгэн гэж айлдан би ихэллээс аххуулан төгсгэлийг хийгдэгөө байгаагч өн эртнэс мэдүүлсэн Исая 46-гийн 9-10 гэжээ Бурхан бүр ихэнхдл бүхний төгсгэлийг тунгагилж Тэрээр дөнгөж альфага бичгтээ омегага тунхаглаж. Тэгэд биднийг түүний итгэмжэд байдлыг эргэж хар гэсэн. Бурхан үур цайж байхад л тэр өдр хэрхэн дуусхийг мэддэг. Би үн ертний юмсыг ихнээс тунгооглон амнасаа гаргаснаа би зарсан бөгөөд гэнэт өлтөхөд тдгээр нь би хэлсэн. Исая 48:3. Энэ бол бариа төгсгөл. Бурхан юу ч дутуу үлдээгээгүй урхан хизэж сана бодлоо өөрчилж ухрахгүй шүтэн минь нүгүнийг хийж сэлмэл хөрөг цудгмал хөрөг минь үүнд тушаасан гэж чамаг ярихгүй кисэнд би бүр ихнээс мэдүүлж болохоос нь өмнө чамд сонордуулсан чи сонссон энэ бүгдиг харагтун чи үүнийг мэдүүлэхгүй гэж үү энэ цагаас эхлэн би чамд чиний өмсийг чиний мдээгүй нууцлагдсан зүйлсийг сонсгоё тэдгээр нь урд биш сая бүтээгдсэн юм хараач и өөнийг мэдж байсан гэж чамайг хилүүлэхгүй тулд өнөөдрийн хүртэл чи тдгарыг сонсоогүй. Исая дүчинэм 7. Бурхан анханасаа л бидэнд адагта өгөрч алхах болох юмсэд ихэл найдвараа тавьсаар хамтдаа сөрөхгүй байхыг анхааруулж байна. Тиймээс бид өөрийнхөө хийснийг биш түүний үйлснийг ярих хэрэгтэй боسو. Бид бүтэтелийн өгөр биш, бүтэкчийн өгөр явх хэрэгтэй боسو. Тэгээр нуурд биш, сай бүтэйдсэн юм. Хараач би үүний мэдж байсан гэж чамаа хэлүүлэхгүй тулд өнөөдрийнх хүртэл чийдэгэрийг сонсоагүй. Исая 40:7. Бидний Бурхан ихэнхдэл төгсгөлгийг тунхагладаг. Бид Бурхныг хайрлахаас өмнө христэн дотор Бурхан биднийг төрүүлж хайрласан. Унахаас мэн өмнө барьж авсан. Хэлхээс мэн өмнө уучлсан. Нүтгэн шалтнаа мэдгэйсмэн өмнө зүвт байдлаар хувцлсан. Бохор гэдгээ ухаархаас мэн өмнө цэвэрсэн. Бурхан дайсан хар элгийн танихгүй байсан бидний өөрийнхөө хүүхэд нойз гэсэн тэгээд бидний анхныхаа амьсгалыг амсгалгаас ч өмнө амьдрлийн манд түүхийг битсэн бай чаа энэ хинтэй чигнэшгүй бурхныг таньж мэдээд аав түүний хамгаас хартаа mondog ох гихэ дуурай Бурхан бол бие бол бие бурхан гитлэл 3-ын 13-аас 14 тэгэд мосе бурханд хараач би Израильын хөвгүүд дээр очиж тэдэнд Эцэг өвгтний чин бурхан намайг таанар руу илгээв гэж хэлэхэд тэд надаас түүний нэр хинбэ гэж асуул би тэдэнд юу гэж хэлэх вэ гэв бурхан мосед би бол би байгаа юм гэв Тэгээд тэр Израилийн хөвгүүдэд чи би байгаа намайг таанар руу илгээв гэж хэл гэв Мосе энэ нэрийг сонсоод ямар гэж нэрвээ гэж гайхах Чи хүнээс нэрийг нь асуутал тэрвэр би бол би гэж хариулбал яахуу Тэгээд дахиад л авлаад асуутал тэрвэр Би бол би гэж хариулна. Мэдээж чи гайхаж эргэлцэн. Нэг иймэрхүү хачин аяра өрнөх байх. Сайн уу? Би бол би. Тэр хүнтэй ярьж байгаа атла өөрийгөө хилээдэж байгаа юм шиг. Гэхдээ энэ нэрж бас цорын ганц жинхэнэ амьд бурхан гэсэн утгатай болно. Миний хувьд мэдээж би бол би биш. Харин тэр байгаатчраас би байгаа гэж хэлбэл зөвхөх байх. Бурхан бол бурхан. Тэр бурхан унтрааслоошд. Харин би өөрийнхөө хүчээр Сол аав ээжихийн хүчээр би болоогүй намайг бурхан л би болгсон. Бурхан болоо бүх амьд сүнсний бүтээгч болоо. Бурхан би бол би бурхан ухраас би ч бас христэн дотор би бол би гэж хэлж чадах болсон. Хүн бид энэ нэрийн жинхэнэ хүчийг өнөөсөө ойлгож чадахгүй байх. Ойлгож чаддık бол тун сэрэмжтэй амьдрах байсан бид. Дэлхий бидэнд бурханыг тайлбарлах гэж оролдовч бурхан хүүгээрээ өөрийгөө илжилсэн. Бурхан өрийгөө хүүгээрээ дамжуулан илчлэхийг хүсдэг бөгөөд явц дундаа чамагч бос хэн болохыг чин илчлэхийг хүстэйг Матта 16-гийн 13-аас 18-д нэг ийм үйл явдал болдог. Цэсар Филиппийн нутагт Есүс ирээд шарнарааса хүмүүс хүнийхүү хэн гэж байна гэж асуухад тэд зарим нь Баптисти Йоган, зарим нь Илия, харин зарим нь Иреми эсвэл ишүзүүлэгчдийн нэг гэдэг гээд тэр харин та нар намайг хэн гэж хэлэх вэ гэсэнд Симон Петр Пабло Христ амьд бурхны хүмүүн гэв. Есүс Түнд хариуд нь Иоанныг хөөс юм оно. Чи юрэлт үчир нь үнийг чамд мах цус нь биш харин Тэнгэр дэх Эцэг минь илжүүлсэн юм. Би үн чамд хэлээ. Чи Петр энэ хадн дээр би чулгна босгох бөгөөд Төрийн үхгэстэн орны хаалга дийлэхгүй. Маттай 16-гийн 13-аас 18. сонсв. Бид Есүсийг хэн болох илчлэлийг авахта Унена тэ огөр их юм болохыг сонсоход бэлэн болдог. Симон өмнө нь Петр байсан. Тэрээр мөнхөд сэтгэл хөдлөл ихтэй загсч нараа байхгүй. Бэ. Тэрээр сүнсээр дүрэн үрдэж чий хад болно. Дараа нь Есүс ингэж ярихдаа хичнээн догдолсон нь бидэгдтэй. Би мөн ч чамд хэлээ чи Петр энэ хад дэн дээр би чуулгана босгох бөгөөд төünüг өвгөх сдин орны хаалга дийлэхгүй. Би ч чам тангэрийн хаанчлалын төлхөрийг өгөн чи газар дээр үү колбон Тэр нь тэнгэрт холбогдно газар дээр үүг тайлгдан тэр нь тэнгэр тайлагдах болно. Матаар 16-гийн 18-аас 19. Хүн мориго хэн болохыг мэдэх үедээ юу та болсноо мэддэг. Чулгын хэн болох нь чуулгын тэнгэрийн хангамжын тэр чигээрээ Христ хэн болох илчлэлтэй шууд хамааралтай байсан. Бид үгийг мэдэхдээ үгээр залбердаг бөгөөд тэнгэр тийм бөгөөд аминд хэмээн цуурад уулдаг. Чи Есүсийг хэн гихвэ? Бурхны талаар гойлголт чин тэр чигээрэ чамд болон чиний шийдвэрт нөлөөлн. Бид Есүсийг хэн гэж дууданы? Яг тэр замаар Бурхан амьдралтын ижилчлэгддэг. Бид Есүсийг сайн багш гэх юм бол тэр бидний зааж өгнө. Мундаг зөвлөг гэх юм бол тэр чис ухаана бидэнд дамжуулна. Ислам Есүсийг иш үйлэлч бөгөөд идгээч гэдэг. Тусдаа энэ хоёр нэр нь дам яраа бөгөөд бол. талхны өвөрмөг юм. Есүсийг амьд Бурхны хүү, Крист гэдэг нэрээр нь дуудах юм бол Есүс бол эзэн гэдэг ижилчлэгийг ойлгоно. Ихтгэр Иоханн дэр үүнийг л хэлдэг. Есүс бол Бурхны хүү гэж хүлэн зөвшөөрдөг хинийч дотор Бурхан байж тэрбэр Бурхны дотор байна. Бурхан биднийг хайрлаг, хайрыг бид мэдж идэгдэг. Бурхан бол хайр мөн, хайр төр байгчын Бурхны дотор баяж, Бурхан түүний дотор байна. Өгөөж шүүлтгийн өдөр бидний зөрөгтэй байхын тулд хайр нь бидний тунд төгс болов. Учин бид энэ ертөнцид түн шиг байдаг. 2 дугаар Иохан дөрвийн 15-17 Энэ ижилхэл дотор мөнхийн холбоо үүсч түүний авралын ажил хийгээд бидний бодтойдлын хоорондох ангал хаагдัจээ. Бид Бурхны үгийг хэлэх үед бидний үннээс тусгаарлагдах орон зай дээр гүр тавигдсан юм. Бидний хим болох маань цаашид биднээр өндэслэх бус, Бурхан дээр өндэслэх, өндэслэх болжээ. Энэ нь би түүний хилсэн тэр хүн болсон гэсэн үг юм. Би Христтэй бод холбоотой да болсон учраас Христ доторх Бурхны бүх амлалтын биелэл ижилчлэл эдлэх эргэвтэй болсон юм Тэр мөн эдгээч энхийн ханху ихтгэлийн баан зохиолж бөгөөд төгсгөгч биш үү Би Есүсийг бурхан гэхүү эсвэл зүгээр л сайн багш гэхүү Тэр хайр ухраас би өөрөг хайрлагдж өрөөлийг хаrlж чадах болсон Тэр амьд ухраас би амьд болсон Тэр чадвартай ухраас би чадвартай болсон Тэр миний яг ухраас би бурхны хүн болсон Тэр хүчрэх ухраас би хүчрэг болсон Тэр эдгээч ухраас би эдгэрсэн Тэр цэц ухраас би цэцэн болсон төний хүчээр би би болсон тэр хэсэн учраас би би болсон би аимшигтай бөгөөд гайхамшигтай бүтээгдсэн би чамаг бурхны үгийг амьдралдаа уриасаа гэж хүсэж байна яг одоо үнийлөө залбирая тэнгэрийн бурхан аа та намайг хингэж хэлнэ би тэр хүн болсон таны үжүүхнээр төсөөлж бодлоор оор бурхтд мөргөсөнд намайг өршөөгөр би хүний гараар бүтээгдсэн шүтэнд мөргөхгүй ариун сүнс минь Амьдэрлийн маань айлын нэг талбарт эдгээр шүтэн байгаа бол илчилж өгөөж. Та бол хайр. Тимээс би зөвхөн хайрлагдаа зогсохгүй. Таны хайраар бусдыг хайрлаж чадах болсон. Та бол миний амьдралын их үүсвэр бөгөөд амьсулах амьсгал, цогц зүрх минь. Та миний амьдралд иглүүлснэ заавал дуусах нь би таны хийгэрэ гэсэн бүхнийг хийх чадвартай болсон. Христ дотор би таны өвхөн харин та миний аав учраас таны сүнсний бүхий л хүч чадал надад би. Та бол миний төгс эдгээрч одоо би дэлхийдээс олсон шархаэ идгэх гэж дэлхи рүү гүйх шаардлагагүй болсон та бүхэл зүх ухааны их үндрэг учраас би таны зөвлөгөөнд найдана таны хүчийг амжилттай хязгаарлаж бусдын өөрөнгөөр хаоллож байсныг минь өршөөгөр би ганцхан таныг бүрэн мэдмээр байна та миний төсөөллөөс хол давсан бурхан гэдэгт би итгэж байна та намайг өрсөлдөгчгүй гайхамшигт амьдрал руу хөдлөх болтгой та намайг хин гэж хэлсэн би тэр хүн болсон яг одоо юу мэдэрч байгаагааса Үл хамааран би аимшигтай бөгөөд гайхамшигтай бүтэгдсэн. Есүсийн нэрээр аамен. Та цохооч Лиса бивэрийн өрсөлдөгчгүй номын 2 дугаар бүлгийг сонслоо.